Баярлалаа. Би энэ орж ирж байгаа хуулийн өөрчлөлт энэ хуулиудыг бол зарчмын хувьд бол дэмж байгаа маа. Тэгвэл энэ одоо би түрүүн Хүрлбаатар сайдаас асуусан ер нь бол энэ орлогоо нэмэгдүүлэх асуудлыг бид нэг эргэж харахгүй ёстой юм шүү гэдэг би дахин дахин хэлээд байгаа юм л да. Гадаадын зээл тусламж авч барилга байшин барьдаг, гадаадын зээл тусламжаар салим үнс тавьдаг. Тэгээд энэ бас байдлаас бид нэг өөрчлөгдөхгүй бол энэ хавтгайрсан халамжийн бодлого үнэхээр одоо энэ нийгмийн шаардлагаар гарцаа байхгүй халамж авдаг хүмүүс энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байж байна. Өргөт толгойсон гэрч одоо өргөт толгойсон хүмүүс байж байна. Ахмад буурлууд маань байж байгаа. Ингээд энийг хавтгайрсан халамжийн бодлогыг хэрэгжнийг харах хэрэгтэй юм гэсэн нэгдүгээр тийм бодлогодод байна. За хоёрд нь бол аж ахуйн нэгжийн орлогын татварын тухай хуулийг сайн болсон гэж яриад байгаа юм. Тэгээ энийг дахин шүүж үзмээр юм байлээ. Энэ гадаадын энэ том хөрөнгө оруулагч нарын татварын нь бол яг зөв гадныхны үзүүлээ тэр Европын холбоо болоод үзүүлэхэд бол гадаадынхын олон улсын валютын сан дэлхийн банк энэ Европын холбоо энэ чинь бол манайхыг данал одоо чангалдаг шүү дээ. Бид одоо өнөөдөр яг үнийг хэлэхэд сүүлийн 30 жил энэ хэмжээний татвар, энэ хэмжээний зээл тусламж яваад ганц хоёр үйлдвэрийн газар байгуулсан юм уу ингэ бодох юм бол энэ гадны дотны хилтийг ярьдаг юм дээр бас зарим нэг талаар Монгол улсын эрх хишгийн өмнөөс үг дуурдаг болмоор байгаа юм аа. Тэгээ энэ оюутгын төслийг шалах явцад гарч байгаа энэ татварын асуудлын тэр нэргэж хараад ялангуяа аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр энэ гадны том компаниудын татвараас нь их харж үтсэн байлээ шүү. Одоо орж иж байгаа хуулийн дээр чинь. Тэгэхээр зүгээр түрүүн аж ахуйн нэгжүүдийн орлогын албан татварын тэр нэмэгдсэн гэж яг эдийн засгийнхөөр жоохон сэрэдэг тэгтэй. Ерөнхийдөө бол энэ орлого нэмэгдүүлэх бодлого дээр энэ төсвийн хилцүүлгийн үед нэлээ эргэж ярьмаар. Хоёрт нь бол энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулийг бол эргэж хүрэх юм бол эндээс чинь жоох юм гарч ирчихээр боломжууд харагдаад байгаа юм да. Ийм учраас бол би бол одоо ер нь цаашдаа Монгол улс зарим нэг асуудал дээр үнэхээр одоо төлөх ёстой татварын төлдөг, авах ёстой юм авдаг, дэмжих ёстой харцаа авах хүмүүсийн дэмждэг ийм л бодлого явуулах ёстой юм уу гэж бодож байгаа. За юуны хувьд бол одоо төсвийн асуудал яригддаг байхаа энэ ер нь ардын төмний эрүүл мэндийн асуудал гэж яригддаг. Одоо Улаанбаатар хот чинь яг сувлэлтэй Ахмадын сувлэлтэй имчилдэг газар юусан байхгүй шүү дээ. Яармаг төлөө нисэх төлөөний юм яригдаад тэгээд л одоо тэр нь хитчнээ жижил болж байна. Энэ сонгон найрханд үүрэгднэг Ахмадын имлэг 3 дугаар амбалтаар гэж байдгийн. Тэрийг өргөтгөн гээд одоо би бас нэг хідэн төгөрмөр тавьж байгаа чинь энэ бол зөвхөн одоо тойрогтой холбоотой асуудал биш. Энэ нийт Улаанбаатарчуудтай сонгон найрханд үүргийн ард иргэтэй холбоотой асуудал гэсэн энэ асуудал байгаа. Тийм учраас энэ зарим нэг одоо орлого нэмэгдүүлэх юм их тийм санаачлах гаргаад орлогын төлөвлөгдөлт боловж авах юм бол тэр хэрвээ зарлага гарах юм бол их тодорхой гарцаа өгөх салбарт оруулмаар л байна л д. Сая Нямбаатар гишүүн ярилаа энэ их олон жил дамансан ажлууд байгаа юм. Сонгон найрханд үүргийн 3 км замыг 24-р хорооны замыг тавихад 4 жил болж байгаа. 3 км зам. Тэгээ тэр нь бол энэ хотын энэ газрын алба хотын хоор юуны хүмүүсийн хоорондын одоо ойлголцол байдал яам томгийн газруудын хоорондын ойлголцол бол зөвхөн 3 км-ийг 4 жил барай жил болгоны төсөв дээр ордог. Тэгээ тендерийн асуудал ингээл энэ авилгал хийх хавлтай шалбаатай энэ дунд албан тушаалуудын хариуцлахгүй асуудлаас болоод иймэрхүү юмнууд болоод байгаа учраас цаашдаа энэ урд өмнө тавигдсан юмнуудыг нөхөж тавьж өгөх гарцаа авахгүй дуусах системийг дуусах ийм юмдаар бас цаашдаа анхаарах байхаа гэж бодож байна. Тэгээ би бол дахин дахин хэлэхэд одоо бол зарлага нэмэгдүүлэх асуудлыг хурлын гишүүд ярина. Тэгч ёстой баг. Тэгэхдээ орлого нэмэгдүүлэх асуудлыг давхар ярих би зүгээр ганцхан юуны аж ахуйн нэгжийн орлогын татвартай холбогдуулж ярилаа үгүй гээ. Бусад одоо бас нэмэгдүүлэх боломжууд байвал тэрийг бас шүүж үцгэл ёстой байх гэж бодож байна. Баярлалаа. Дэмжиж. Дэмжиж өгөх хөллөө. Билэгт гэшүүн. Хөллөө.